Улсын хурлын чуулганы завсарлаганаар гишүүд тойрогтой ажиллаж байна. Намрын чуулган 10 сарын 1-нд эхэлнэ. Нийтдээ одоо намрын чуулганаар 72% одоо хилцэгдэхээр батлагдсан байгаа. Тэгээд энэ хугацаанд одоо тойрогтой ажиллаад тойрогт толгомжсон асуудлууд юу байна? Хилцэгдэх хуйлуудад санал оноо юу байна гэдээ ингээд иргэдтэйгээ албан агчтай уулзаад ингээд явж байгаа. За аймагт бас анхаарахаар бас хэд хэдэн асуудал байна. Нэгдүгээрт бол одоо хилийн бомбтой үйл ажиллагаа бас зогсон байдалтай байна. Засгийн газраас улсын онцгой комиссаас бас нэлээд арга хэмжээ авч ажиллаж байгаа. За бомбын бүрэн эрх төлөөлөгчийг хамлж ажиллуулж байна. За мөн одоо хятадын талаас тавьж байгаа гол шаардлага шингэлэг тээврийг одоо ахиу хаяулагдах шаардлага тавьж байна. Ингээд шингэлэг тээврийн терминал байгуулах ажил хийгдээд ингээд одоо халдвргүй тэгэл энэ ажлыг одоо зохион байгуулад. За дараагийн нэг асуудал бол одоо Хангим мандлын бомбт руу явж байгаа замын асуудал байна. Мөн одоо Говьсүмбүр аймаг руу явж байгаа нүүрс тээврийн замын асуудал байна. Цогцсийн сумын одоо иргэд малчтын төлөөлөлтөд уулзсан. За тэдгээр хүмүүс бол одоо энэ замаар, шорон замаар нүүрс тээвэр хийснээр энэ эрүүл аюулгүй амьдрах орчин нөхцөл байхгүй болж байна. За мөн одоо байгаль орчныг их хэмжээгээр эвдэж сүйтгэж байна гэдэг асуудлыг тавьж байна. Мөнийг одоо улсын хурлын гишүүний хувьд холбогдох газарт нь хэлж одоо арга хэмжээ авах, зогсоох ийм одоо ажлыг хийгээч гэдэг санал хүсэлтийг бас тавьж байна. За бас нэг асуудал энэ цагаан дэлийн бомбт одоо бүтээн байгуулалтын ажлын талаар одоо малчд бас санал хүсэлтээ хэлж байна. За малчдын санал хүсэлт бол муу ялгаа байхгүй одоо энэ онгон дагшин байгаль энэ одоо ганц үлдсэн эрүүл газар бүс нутгаа хамгаалах. За мөн одоо энэ ховорцсон одоо ургамал амт ингээд одоо энэ манай аймгийн одоо уртлын говьд байгалийн үзэсгэлэнтэй газрууд тэгээд малчдын одоо ахуй амьдрал хөрсний эвдрэл доройтл гээд хэрвээ үүнийг нээс нөхцөлт бас дагаж олон уур хайнууд нэгдэх ингэснээр одоо малчдыг эрүүл аюулгүй амьдрах боломж нөхцөл нь хязгаарлагдах гээд асуудлуудыг тавьж байгаа. Тэгээд бомб нээлгэхгүй байх, бомб нээлгэхээр гаргасан одоо засгийн газрын 2014 оны тогтоолыг хүчингү болгох энэ замыг одоо тавиулахгүй байх зэрэг одоо асуудлуудыг тавьж байна. За мөн одоо булган сумын ногоочд одоо энэ тарсан одоо ногоогоо төв суурин газар Улаанбаатар хотод борлуулахад одоо дэмжих, туслах одоо ийм асуудлуудыг бас тавьж байна. За холбогдох дүүргийн удирдлагуудтай ярьж одоо борлуулалтанд дэмжлэг үзүүлэх одоо ийм асуудлуудыг бас ярьж үзэлтэж байна. Дээрээс нь одоо өнгөрсөн жилүүдэд эхэлсэн энэ улсын төсвийн хөрөнгө оруулалттай барилга байшингийн одоо явц ямар байгаа талаар бас үзэж харлаа. За зарим нэг одоо тухайлбал одоо цогтово, цогцсийн сумын одоо сургуулиуд баригдаад одоо зогсолтын байдалтай. Энэ ковид цар тахлаас болоод хөрөнгө мөнгө нь одоо өссөн, зардал төсөв нэмэгдсэн. За тэгээ нэмэлт санхүүжилт шаарлалтад болсон зэрэг асуудлуудыг одоо ялангуяа нийгмийн салбарын барилгууд дээр бол хилж байна. Тэгээ энийг бас зохих газрууд нь тавьж байна. За мөн одоо аймгийн удирдлагуудаа уулзаж бас тэдний санаа бодлыг сонсож бас энэ анги мандлын бомбт за энэ цагаан дэлгүүрийн бомбтын талаар бас зохих арга хэмжээ авч өгөөч гэдэг хүсэлтийг тавьсны дагуу бас аймгийн иргэдийн урлын тэргүүлэгчдээс хоёр одоо ажлын хэсэг томилоо ингээд явуулаад ажиллаж байна. Тэрд иргэдийнхаа саналыг сонсож бас засгийн газарт уламжлахаар тэн дээр нь одоо улсын хурлын гишүүний хувьд одоо хамтарч ажиллахаар бид хэд бас ингээд ажлын хэсэг томилоод ажиллаж байна. За зарим нэг одоо гацсан одоо нийгмийн салбар сургуулийн барилгыг сая аймгийн тутгалаар оруулж төсөв мөнгөний нэмэгдүүлэх одоо ийм шийдвэр гаргаж байна. За мөн одоо үйлчлэлтийн бэлтгэлийн цар тахалт хичээл сургуулийн бэлтгэлтэй холбоотой бас зарим төсөв хөрөнгийг бас шийдсэн бас ийм шийдвэрүүд гарч байна. Тэг энд бол бас одоо талархалтай байгаа. Аймгийнхаа удирдлагуудтай, сум орон нутгийнхаа удирдлагуудтай хамтраад одоо энэ хичээл сургуулийн бэлтгэл, энэ үйлчлэлтийн бэлтгэл, энэ ковид тэгээд малын одоо өвчин, мэлдсэн шүлхий өвчнүүд бас орж ирж байна бусад аймагаас. Эний эсрэг одоо хамтраад ажиллах ийм одоо асуудлуудыг бид хамтдаа шийдвэрлэхээр ингээд тойрогтой ажиллаж байна.